дотоодын үйлдвэрлэлд бас ийм хөнгөлөлт үзүүлэхээр орж ирж байгаа нь бол бас цаашаалтай юм. Харин энтэй холбоотой одоо Минцайхан сайдыг салбарынхан маш сайн анхаараасаа гэж нэг үг хэлмээр байна. Миний гарт статистикийн хамгийн сүүлийн үеийн мэдээ байна л да. Эндээс харахад инфляцийн судалгаанаас харахад алтан тариа, сүв, атар талх, мах гэд 16 нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үн ханш өссөн үзүүлэлтэд гарсан байна. Харин импортын нь болохоор харьцангуй тогтвортой урамлын тасыг гэж тооцвол нөөц багасан гэх юм байна л да. Тэгэхээр бид нар өнөөдөр төрөн бас гүшүүд яриад энэ 80-аад аж ахуйн нэгжид 40 тэрбум төгрөгийн одоо ийм хөнгөлөлт өгч байна. Өөрөөр хэлбэл гайл 5 нөт 10 за тээвэрлэл чинд ингээд орцсон байгаа гэд 16.5% энэ хөнгөлөлт эцсийн хэрэглэгчдэр очих үнээс хасагдаж очих ёстой. Манад нэг тийм таг үзэгдэл байдаг шүү дээ. Гадаа зах зээл дээр барааны үн өслөө гэдэг юм эсвэл хамсд үслэе гэд бараа бүтээгдэхүүнийхээ үнийг өсгчдэг. За энэтэй нь холбогдуулан тодорхой арга хэмжээнүүд бид аваад татвар энэ хөнгөлтөө татаас өгөөд байхад дараа нь өсгсөн энэ үнээ буулгадгүй эсвэл тогтвортой тэр чигээр нь үлдээчдэг эсвэл нэмээд үн өсгчдэг. Тэгэхээр энэ 16 нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үн ханш эргээд одоо энэ 16.5% хөнгөлөлт үзүүлсний дараа буурах учиртай гэж би харж байна. Тэгэхээр энийг бууруулах тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Би түрүүн сангийн сайд бас та нарын яриг хараад хахад ямар ч хэсэн нөөц бол хангалттай бүрдүүлэх нэг зорилго гэж байна. А хоёр дахь нь өссөн үнийг эргэж буулгах энэ 16.5% хөнгөлөлт энэ бараа бүтээгдэхүүнүүдээр эцсийн хэрэглэгчдэр очихдоо бууж очих хэвээр. Тэгэхээр энэ дээр та нар яаж анхаарах вэ? Энэ дээр чинь шударгуурчлалтын хэрэглэгчийн төлөө газар мэрэгжлийн хяналт гээд мэрэгжлийн байгууллагуудаа хамтарч ажиллах шаардлага байна уу? Эсвэл энэ дээр одоо бид нар өөрсдөө хяналт тавиад явах уу? Сайн хэлж штэ 80-аад аж ахуйн нэгжүүд тэн дотор дотоодын үйлдвэрлэгчд бүгд орж ийн. Тэгэд нэг тав өнч мөгшүү нэмэлт юм уу? Тэгэхээр бидний хамгийн гол зорилго бол нэгд нөөцтэй байх хэрэгтэй, хоёрт үнэн тогтвортой, а өссөн бол эргээд бид энэ татаас хөнгөлөлт үзүүлбэл энэ эргээд буурч очих хэрэгтэй. Тэгээ энэ дээр онцгойлон анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ тал дээр санаа бодол юу вэ? Одоо энд судалгаанаас харахад нийт 373 нэр төрлийн бараа үйлчлэгэн 200 импортын бараа байдаг гэдэг. Тэгэхээр энэний бид нар одоо жингийн аваад өцгөд улаан будаа, цагаан будаа, за тэр урамлын тас гэд хэдэн хувийн энэ эзэлж байна. А эндээс өнөөдөр энэ үн 16.5% хөнгөлөлт хэддээр нь яг нөлөөлөх үү гэдэг дээр би нэг тодорхой хариулт авъя гэж бодож байна. Яг гэвэл бид нар энэ статистикийн тоог хараад хахад ихэнх нь тэр 45.5% жин эзэлдэг бараа бүтээгдэхүүнүүд тэр дотроо ургамлын тас, шар будаа, цагаан будаа голлох жин эзэлдэг гэж хэлдэг. Тэгэхээр энийг бид одоо 16.5% хөнгөлөх гэж байна. Тэгэхээр энэ өөрөө яаж нөлөөлөх үү? Энэ дээр нэг тодорхой судалгаанууд та бүхэн хийсэн үү? Энэ дээр мэдээлэл авъя гэж бодож байна. 82 Мэнцайхан сайд хариулна. За гишүүнээс болон хариулъя. За бид нар бол ерөнхийдөө хүнсний хэлбэрт бол нөөц тал, за үнийн доктортой байх талаа, үйлдвэрлэлийн тасралтгүй үйл ажиллагаа хангах талтаа илүү анхаарч байгаа. За үнийн өсөлтийн тал дээр бол одоо шудраг өрсөлдөөн болон мэрэгжлийн хяналтаа бид нар хамтраад ажиллаа. Хяналт авах дүрийн захааны чиг үүрэг байгууллагууд нь байж байгаа учраас эдгээрдээ бид нар хамтраад ажиллана. Ерөн зүгээр энэ бэлэн байдал зарласан энэ хүнд хэцүү үед бол хүнсний үйлдвэрлэлд маань маш хариуцлагатай, нийгмийн хариуцлагын хүрээнд маш одоо иргэдтэй хариуцлагатай хандж байгаа. Энэ нэгч үйлдвэрүүд өөрийн үндсэн үнэ ол нэмээгүй. А жижиглэнгийн болон худалдааны явц дэгрэлттэй холбоотойгоор одоо янз бүрийн үнийн өсөх, зохиомжтой үн хөмсөл бий болох ийм асуудлууд бол гарсан. Энэ дээр бол одоо манай мэрэгжлийн хяналт шудраг үйлчлэлийн газрынхан манай ажиллаад энэ асуудал одоогийн байдлаар бол үнд иргэд тогтворчих шиг ийм байдал харагч байна гэсэн ийм байдал харагч мэдээлэлтэй байгаа. Энэ гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн төрөн бийсэн яг л энэ 16 нэр төрлийн бүтээгдэхүүн дээр л бид нэр үнийн доктортой байдлыг, нийлүүлэлтийн доктортой байдлыг, үйлдвэрлэлийн тасралтгүй байдлыг хангая гэдэг чиглэлийг л барьж байгаа. Тэгэхээр тэр нөөц үрдүүлэлт талаа бид нар илүү барай яваа. За тэр үн өсөлтийн тэр асуудлуудаа бол төрийн зөвшөөрлийн байгууллагатай бид нар хамтраад ажиллая, чиг хариуцлага тавих, чиг үүрэг өгөх байгууллагатай гэсэн юм бодлоо. А нөгөө юуг аж ахуй нэгжүүдтэйгээ бид нар бодлогын гэрээ бас байгуулад яг энэ хөнгөлтөнд таа хүрээнд хамаарах юм аж ахуй нэгжүүдтэй бас бид нар бодлогын гэрээ байгуулж ажиллая. Үнийг доктортой болгох чиглэл дээр. За. За баярлалаа шүү. За одоо ихэнх гүшүүн Жамын орлогийн Сүхбаатар асуулт сунаа.